удаан хугацаанд энэ channel дээрээ видео оруулсангүй бүх видео тэгж эхэлдэг те. Хэсэг хугацаанд алга болсон. Sorry. Яна миний нэг хүмүүс ингээ байхгүй болсон. Нилээ ингээ ургацсан маа. Уул нь бол амар гоё дизайнтайгаар хийлгсэн. Гэхдээ нөө Бали явчаад ирсэн би нөхөртөөгөө сая 1 сард. Тэгээд 2-7 хоног гарan шахуу аялчаад хурж ирсэн байж байгаа. Монголд ирснийхээ дараа айгу удаа нөө ажиллаа хийгээгүй байсан учраас ажиллаа маш ихээр хийж байна. Ялангуяа дэлгүүрийн юмнуудыг амар хийж байгаа. Тэг ямар ч байсан ажлынхаа юмнуудыг хийж агаад нэг хүмүүс унааж хийсэн. Аялаар явж байхдаа Бээжингээс хэдэн авсан. Тэгээ энэ ерөнхийдөө бол бүгднгийн нэг дор авсан юмнууд бол биш. Нилээн хідэн сарын туршид бараг хагас жилийн туршид ч юм уу цуглуулсан юмнууд байгаа. Тэгээ бас дээрээс нь өнөөдөр би юмнууд танилцуулангаараа бас өөрийнхөө мейкапыг жижигхэн хий гэж бодлоо. За юуны түрүүнд болохоор шүү дээ. Medicube-с эхлэе. Энэ хоёрыг авсан. Тэгээ энэ надад бүр амар таалагдж байгаа. Би Pink Edition-ын ягааны өнгөтэйг нь авсан. Ягаан өнгөтэй мэдээж хэрэг of course одоо гүн дэмжинд ягаан өнгөтэйг авах байх уу. Тэгээ энэ дээрээ юм хөөрхөн тагтаа ирд юм билээ. Тэгээ 4 модтой. Booster мод нь болохоор нэг нь болохоор зэрэг хамгийн зөөлөн 4 нь 5 нь болохоор хамгийн их. Тэгээд энэ нөгөө янз бүрийн skin care-үүдээ хийж дуусчаад дараа нь энэ gel-ээрээ ингээд нүүрэн дээрээ явуулаад одоо та сонсох юм бол тийм ингээд яадаг. Энэ booster мод нь болохоор зэрэг ерөнхийдөө skin care-ийнх нь одоо орцуудыг нь арьсран гүн шингээж өгдөг үйлчилгээтэй юм билээ. Дараагийнх нь болохоор зэрэг MC гэдэг энэ microcurrent гэдэг мод. Энэ болохоор зэрэг жижигхэн хялгасан хүрчлээнүүдийг эндүүдэх ийм юм билээ. Тэгээд derma shot нь болохоор зэрэг арьс чангалах, булчин чангалах, суларсан булчингуудыг чангалах гэхээр ерөнхийдөө нүрийг өргөж өгнө гэсэн үг. Тэгээ миний хувьд болохоор зэрэг яг энэ хацраараа жоохон булчин суларсан жоохон мэдэгдээд байгаа ингээ яг жоохон ингээ доошоо олоод те. Тэгээ энэ нөгөө нэг smile line жоохон гарч ирээд энүүгээр бас жоохон гарч ирээд тэгээд байсан. Тэгээ тийм учраас би энийг ерөнхийдөө авсан байгаа. Энэ air shot mode нь болохоор зэрэг нөхцөлд багасгадаг. Тэгээд энэ бол хамгийн өвдөлттэй нэсэн. Ерөнхийдөө бүгдэнд нь жоохон өвдөлт мэдрэгддэг. Гэхдээ энэ air shot ялангуяа өвдөл мэдрэгдэхээс гадна нэг тийм хиншүү юм түлэгдээд байгаа юм шиг энэ жижигхэн нөгөө нүүрэн дээр байдаг жижигхэн өснүүд байгаа шүү дээ. Тэр өснүүдийг жоохон шатаагаад байгаа юм шиг мэдрэмж өгсөн. Air shot-ыг болохоор зэрэг би хамгийн түрүүнд хэрэгэлдэг. Нүрээ угаачаад бүр 100% яг сайн хатаачаад тэгээ air shot-оор явж агаад тэгээд дараа нь болохоор зэрэг skin care-ийн юмнуудыг хийгээд тэгээд ерөнхийдөө шүү дээ энэчнээс надад хамгийн таалагдсан юм. Таад энэний ревю зөндөө юмнуудыг үзсэн бат тэгэхээр би нэг амар олон юм уншаад яхав. Миний хувьд юу таалагдсан бэ гэхээр энэ нэг цэнэглэхээр бүр ингээ баг 2-7 хоног дахиж цэнэглэх шаардлагагүй надад амар таалагдсан. Яг одоогоор ингээл тэгээ уцаа цэнэглэн, чихвчээ цэнэглэн, компьютероо цэнэглэн, одоо миний хувьд бол энэ ring light-а цэнэглэн зэрэг бүр амар цэнэглэх юмтай байдаг учраас ядаж нэг юм ч гэсэндээ удаан цэнгээ барьдаг байх нь айгүй гой санагцсан. Тэгээд бас дээрээс нь болохоор зэрэг ер нь бол энэ бүр тийм амар гинтийн одоо үр дүн бол үзүүлэхгүй бүхий л зүйлтэй адилхан өдөр болгон тууштай хэрэглэх ёстой юм билэ. Гэхдээ тэрнээс надад юу таалагдж байгаа гэхээр зэрэг би яг орой унтахынхаа өмнө нэг сайхан ингээд нэг амраад те бараг бясалгал хийгээд байгаа юм шиг энийг ингээд түрхээд дуртай юмаа үзээд хөгжим сонсоод ингэх нь надад өөрөө бүр амар тийм luxury мэдрэмж өгдөг гэх юм уу да. Нэг тийм гоё мэдрэмж тайвширсан тийм гоё мэдрэмж өгдөг нь зүгээр энэ девайстай өөртөө нэг холбоогүй зүгээр миний хувьд амар таалагдсан юм тэр байсан. Үний хувьд жоохон үнэтэй байсан 800-900 кг авсан. Гэтэ би бас хямдарсан байхад нь авсан шүү. За энэ хоёр надад бол ерөнхийдөө амар таалагдсан. Энэ жел нь болохоор зэрэг жоохон эмзэг арьстай хүмүүстээр бол батг гаргаад идэм бэлээ. Гэтэ ерөнхийдөө багаар хийдэг. Би энийг бол өдөр болгон хийдэггүй. Ерөнхийдөө дор хаяж нэг өдөр алгасаад 2 өдөр алгасаад энэ төр хийж байгаа. Тэгэхгүй бол өдөр болгон хийгээд байсан чинь батг амар их гаргаад байсан. Тэгэхээр нь жоохон багаар арьсаа тасгаж байгаа гэх юм уу да. Тэгээд сүүлд би болохоор би хамгийн өнөөдөр энэ тавь. За энэ надад амар таалагдсан заяа. Энэ Purito гэдэг брендийн начиг амар эмзэг, холимог, тослог мөртлөө хураашдаг, батгашилттай, нүхжилттэй. Тэгээд ингээд дарж марангууд шууд тэр дороо улаадаг төрлийн арьстай хүмүүст бол энэ айгүй гоё санагцсан. Синтелатай учраас гоё арьсыг тайвшруулж өгдөг. Тэгээд арьсны өнгийг бас ерөнхийдөө нэг амар улаагаад байгаа, бүр ингээд эмзэгшээд ингээд байгаа арьсыг маш сайхан тайвшруулж өгдөг санагцсан. Энэ амар гоё санагцсан. За тэгээд дараагийнх нь болохоор зэрэг энэ Pore Smoothie Bakuchiol гэдэг ийм нарны тос. Энэ тос надад маш гоё санагцсан. Энэ яг
жоохон хэмжээ багтай юм байлаа. Гэтэ нөгөө нэг ийм стик маягийг болохоор зэрэг төрөхөд амар гоё амархан. Тэгэд ялангуяа энэ болохоор зэрэг амар миний хэрэгжилжсэн нарны тоснуудаас хамгийн хөнгөн одоо бүтэцтэй нарны тос байсан. Энийг бүр ингээд мейкапныхаа дээрээс ч гэсэндээ хүмүүс төрхдөг юм байлээ. Тэгэхээр нөө мейкапын амар их байхгүй болгоод байхгүй гэдэг нь аюу гоё санагцсан. Анх удаа хэрэгжилж байгаа хүмүүс төрхээд байгаа төрөхгүй байгаа нь мэддэхгүй байх гэдэг хандлага бол байсан. Гэтэ би нөө төрхөж үзснийхээ дараа ингээд өөрийнхөө хуруугаар тэмтэрхээр бол яг төрхөсөн нь бол мэдэгдэжсэн. Тэгээ энийг бас нэлээд хэрэгэлсэн. Тэгээ надад пакэж нь бас амар гоё санагдсан. Амар компакт зүгээр цүнхэндээ хийгээд аваад явхад ч гэсэндээ маш гоё. За би та хэдэд дахиад нэг бүр өөртөө хамгийн их таалагдсан нэг нарныхаа тосыг бас аваад ирээ одоохон. Энэ болохоор зэрэг юм Япон нарны тос аа. За энэ юун тийм амар надад таалагдсан бэ гэхээр зэрэг энэ юм шар өнгөтэй юм билэ. Одоо би ингээ нөө хэрэгсээр агаад одоо барыг дуусчих ийм шар өнгөтэй байхгүй. Начиг амар амархан ингээд нөө улаадаг хүмүүст маш тохиромжтой санагцсан. Ялангуяа яг улаалт ихтэй хэсгээрээ төрөгчгээр бараг ингээд хэрвээ арьс чи угаасаа гайгүй цэвэрхэн хитрхи амар хөөмө байхгүй болвол худалчинд бараг ингээд крем төрөгцсөн юм шиг ингээд арьсны өнгийг ийм ньютрал болгож өгдөг юм да улаалтыг нь дараад хитрхи амар ногооруулсан биш. Тэгсэн мөртлөө яг тэгэхээр би одоо нөгөө нүрээ будахгүй байгаа өдрүүддээ энийг яг түрхэд гардаг. Тэгснээ энэ дотроо юм жоохон юм саатай. Одоо харагдах нүггүй сайн мэдэхгүй байна. Гэхдээ ерөнхийдөө бол яг тод гэрэлд амар сайн харагдчихсан. Энэ бас амар гоё байсан заяа. Эднэрийг би бүгднгийн Shangri-La-гийн 2 давхрын нөгөө Beauty Avenue-гаас авсан. Энэ хоёр хоёулаа Beauty Secrets байсан. Тэгээ энэ болохоор зэрэг нөгөө Natalie-х нь Японд дэлгүүрээд нь штэ. Тэгээ үнэн ч гэсэндээ айгуу гайгүй хямдхан байсан. Энэ хоёр болохоор зэрэг бас нэг жоохон үнэтэй байсан баха. Нэг 40-50 мянга байсан шиг санаж байна. За тэгээд юу Medicube-ийг болохоор зэрэг би бөөм цэг юм манаас захиалаад авсан. Тэгээд Солонгосоос шууд авчирд юм байлээ. За дараагийн бүтээгдэхүүн болохоор зэрэг би нэг болохоор зэрэг Charlotte Tilbury-гийн ерөнхийдөө амар luxury бүтээгдэхүүн. Бараг амьдралтаа авч ирсэн хамгийн үнэтэй уруулын тас. Энийг болохоор би сая Бээжинд нөгөө нэг аялаж явж байгаад асаахгүй. Тэгээд энэ болохоор зэрэг юм зүгээр уруулын тус ямар нэгэн мөнгө юуж байхгүй. Миний уруул бүр байнга амгалдаж явдаг. Хүмүүс бүр надад комент бичдэг заяа. Уруулаа тослооч, уруулаа чийгшүүлээч ямар амар болсон ингээд. Тэгээ үнэхээр бүр яаж ч их ус уугаад болдгоо. Тэгэхээр би одоо ер нь бол энийг ингээл бүр өдөрт 4-5 төрчихэж уруул маань арай гайгүй болж байгаа. Гэхдээ энэ болохоор надад биш тийм. Бүр тийм амар гоё санагдаагүй зэ. Гэхдээ яагаад би энэ favorite-тэй оруулсан бэ гэхэлэр зэрэг жоохон luxury brand учраас гоё юм нь юу вэ гэхэлэр зэрэг айгүй тийм өтгөн бүтэцтэй мөртлөө хитрхи наалтамхаа биш гэх юм уу да. Зарим таснууд чинь нэг хоёрын оронд төрхөөгүй нь мэдэгдэхгүй 1-2 минут зур шингээд алгуулчихсан шүү дээ. Энэ л хороо зэрэг чийгшлээ нэлээд гайгүй удаан барьдаг юм байлээ. Тэгээ амар гоё үнэртэй. Тэр нь маш их таалагдсан. За би уруулаа ерөнхийдөө бол сайн арчилгаанд бол энийг төрхөөд дараа нь араас нь энийг төрхдөг. Би энийг бүр төрхөөд одоо дуусж байна. Энийг бас Shangri-La-гийн 2 давхраас авч ийсэн. Ийм sleeping pack гэдэг уул нь бол энэ үштэйтэй шүн унтахтаа төрхдөг уруулын маск гэхгүй. Тэгээ би бүр ингээд дуусгасан. Гэхдээ энийг би одоо ингээд ямар нэгэн урууландаа юм чигшүүлэгч төрчөө дээрээс нь энүүгээр ингээд локалж өгдөг. Тэгэхгүй бол амар хурдан шингээд алгалцдаг. За skincare бүтээгдэхүүнүүд гэх юм бол ийм хэдэн бүтээгдэхүүнүүдийг бол хэрэгжилж байна. Хуучнууд нь болохоор зэрэг дандаа л миний хэрэгжилжсэн юмнууд байгаа. Ерөнхийдөө би жилдээ нэг 2-3 удаа skincare бүтээгдэхүүнүүд авдаг. Тэгээ тэрийг нөгөө баг-багаар хэрэгэлдэг учраас баг 6-7 сар болж иж дуустдаг гэх юм уу да. За одоо л makeup руу орё. Flower Nose гэдэг нөгөө хятад брэнд гэдэг шүү дээ. Энийг хараа энэ брэнд хөөрхөн ийм пал амар гүнжи. Flower Nose-оос юу авсан бэ гэсэн чинь эднийг сайхан нэг юм шинэ коллекц гаргасан юм бэлээ. Энийг юу гэж бодож байна? Blush гэж бодож байна уу? Уруулын бодог гэж бодож байна уу? Энэ бол уруулын бодог байгаа. Ингээд эндээс нь ингээд жоохон түрхээд тэгээд ингээд аваад түрхдэг. Ийм хөрхөн. Тэгээд так гэж локлогдчихдаг. Энийг би яг үнийг хэлээд байна шүү дээ. Одоо Бээжин тавьж хаад ч ястаа жинхэнэ хар мянган янз бүрийн одоо хятад брэндүүд те яаж яах хятад ч одоо бүр мейкаптай үнэхээр амар лаг болчих. Таад довын ч юм уу сахан шууж юм уу үздэг болвол хятадуудын бүр мейкап скил амар болж байна. Тэгээ тэрийгээ дагаад ийм янз бүрийн брэндүүд гараад ирсэн. Flower Nose бол жоохон үнэтэй тал руугаа брэнд баг зэрэг те. Ямар ч байсан дунджаас жоохон дээр. Тэгтээ яалтчгүй пакэжинг ийм гоё болохоор зэрэг би авсан. Тэгээ нэгэнд ингээд
нүур амаа будаж байгаа бол ягаад тийм гоё гүнжлэг мэдрэмжийг авч болохгүй ч. За энэ болохоор зэрэг консилер. Тэгээ хятад брэндээс юм авахын нэг хэцүү юм нь өнгөний сонголт амар багтаа. Яалтч нөө хятадууд амар цагаан харсан туртай учраас тэрэндээ зориулаад дандаа цагаан өнгөтэй яцсан байдаг. Тэгээд энэ бол яг хуу надад нэг бүр тийм онц бол санагдаагүй яг үнэндээ. Энэ болохоор blush. Энэ бас амар хөөрхөн өнгөтэй. Би зүгээр зөвлөхөөс нь ингээд асууж аваад авсан. Тэгээд эдний пакэжингийн нэг амар satisfying юм нь сүүлд гарч ирсэн бүтээгдэхүүнүүд нь дандаа ингэж хаагддаг болсон лээ. Ингээд так гэж хаагддаг, локлогддог. Тэр нь надад бүр амар таалагдсан. За байж байгаа тэгээд та хэд туршиж үзүүлээ. За тэгээ бас нэг хоёр бүтээгдэхүүн байгаа. Энэ надад бүр амар таалсан. Энэ oh my god би штэ те фаундейшн төрхөх амар дургуйлсан, крем төрхөх амар дургуйлсан байхгүй. Яагаад гэвэл миний арьс өөрөө айгу эмзэг арьс тийм учраас ер нь их юм хөргөх тусам л их барзаагаад идэг төрлийн. Тэгсэн чинь энэнийг би сая одоо ингээ ихэд хоног хэрэглэж үзэж байна. Энэ биш те кушн гэхэд кушн биш. За би таад одоо харуулъя. Ингээд ийм заяа. Тэгээд энэ нь болохоор зэрэг юм жижигхан. Энэ нь бас надад амар таалагдсан. Жижигхан тэг гурвалжаа. Тэгэхээр ийм жижигхан хэсгүүдэд ингээд хөрж одоо нүрэ бутахад амар зүгээр. Тэгээд энийг ингээд онгойлгочингууд энчэнэ нэг юм жижигхэн сорхтой заяа. Тэгээд энэ дээр нь дарангууд бүтээгдэхүүн гараад ирдэг. Яагаад вэ гэхээр кушн надад жоохон заваа санагдаад байхгүй. Нэгдүгээр талаараа зэрэг одоо амар бактери үржих магадлал өндөр. Хоёрдугаар талаараа oxidize хийчдэг. Агаарт ингээ байгаад хахаар өнгө нь хувирж мувраад бүтцэн нь хувираад амар онцгой болоод байдаг. Тэгээ нь болохоор тийм асуудал байхгүй. Тэнгуудаа энэний бүтэц бүр my god амар гойсон заяа. Энэ яг үндэ тийм алдартай брэнд юм уу мэдэхгүй байна би. Нэг ийм брэнд байсан. Юу гэнэ үү? Binka Video гэнэ. Тийм Binka Video гэдэг. I don't know. Тэгээ энэний бүтэц бүр амар гой хөнгөн. Тэнгуудаа энэ хоёр нь болохоор зэрэг консилер юм бэлээ. Тэгээ нэг нь арай илүү юм цагаан, нөгөөт нь болохоор арай илүү бор. Тэгэхээр хэрвээ хүсгэн болвол энэ бортоогоо холиод энэ кремээ тавих юм бол арай натуралны өнгө гарч ирнэ. Хэрвээ илүү цагаан байлгамаар бол цагаан консилер бас хэрэглэж болохоор ингээд. Тэгээ энэ нь болохоор нэг юм өтгөн бүтэцтэй учраас яг батаг гарцсан байгаа бол өө даралтай амар сайтай. Тэгээ энэ крем нь өөрөө бас амар шингэн хөнгөн бүтэцтэй болохоор зэрэг ингээд нүрэ бутахаар зэрэг яг тийм арьс шиг харагддаг. За тэгсэн мөртлөө ингээд трансфер хийхгүй одоо хөнгөн бүтэцтэй, усан бүтэцтэй ч юм уу тиймэрхүү кремнүүд чинь нэг жоохон артгаар ингээд байх болчтой. Энэ тэгдэггүй юм билээ. Арьстай амар гоо наалдаж өгдөг мөртлөө би ерөн л бүр энэнд бүр амар шокерсон заяа. Гайхалтай. Ерөнхийдөө би нүрэ нэг хийхээр бодохгүй байхыг л хичээг даа. Тэгээ мэдгүй одоо тэгээ 30 мөч хүрэж байгаа болохоор ч тэр юм уу жоохон залхууч болчт юм уу. Ерөн л ингээл нэг амар зузаан будаг тавиал учиргүй гэрэл сүдэр тавиал тэгээд авах нэг тийм сонирн биш болсон санагдаад байгаа. Миний хувьд problem area гэх юм бол ерөнхийдөө яг нүүрний голоор энэ хавьар жоохон ингээ улаалт явагдаад байдаг. Тэгээ дээрэс нь нүдний доогуур жоохон хөхрөлт явагдаад байгаа. За би одоо ингээд нөгөө камерт харж байхаар зэрэг сайн тарааж мараж чадахгүй ч магадгүй. Яг энэгээр ингээд амар крем хуваагдчихаар амар муухай харагддаг тий. Тэгээ бисээ бас нөгөө Бали яваад бас жоохон наранд цохиулаад жоохон борлсон байгаа. За энэ крем ерөнхийдөө нэг юмрхүү зөө. Хитрхийн амар мат биш. Тэгсэн мөртлөө над шиг юм тослог арьстай хүмүүст бол хитрхий дьюи тий хитрхий юм гялалцсан тийм крем бас ерөөсөө тохирдгүй амар тэнэг харагддаг. Улам амар нэг юм гялаагаад бүр нэг тосондоо зууралцаа харагдаад байдаг. Тэгээ энэ болохоор зэрэг ерөөсөө ингээд тэгүүлдэг надад амар таалагдсан. За би сайн тарааж чадсангүй одоо нэг гэрэл мэрэл жоохон муутайгаа болохоор жоохон сонирн багтах шүү. Энэгээр нэгсэн улааж харагдаад байгаа юм. За тэгэхээр нь би улаагаад байгаа хэсгээр болохоор гараараа консилернаас жоохон аваад өргөч. Сүүдэрэндээ би юу хэрэглэж байгаа вэ гэхлээр зэрэг би ерөөсөө л нэг ийм юу зүгээр 5-аас захиалж авсан. Ингээд 4-5хан ширхэг ийм юутай заяа. Тэгээ энийг нь бол би ерөөсөө хэрэглэдэггүй. Энэ дөрвийг нь хамгийн их хэрэглэдэг. Энийний энэ юу болохоор зэрэг нэг юм жоохон саарл борох юм. Тийм юутай. За тэрүүгээрээ би зүгээр гараараа сайхан ингээд. Ерөнхийдөө л амар easy болгохын тулд гараараа ингээд сүүдэр тавьж өгч. Ингээл боллоо. Миний мейкап заан ч гэж юу нэг аах. Гэхдээ аах зүгээр та хэдэд сонирхуулъя. Тэгээ хамгийн гол нь би бас өөрөө нэг юм гүнжлэг мэдрэмж амаар л шүү дээ. Эмхтэлэг мэдрэмж амаар л шүү дээ. Миний сүүдэр яг үндэ баг ингээл болоо заа. Тэгээд хамраа шунтуулахын тулд энд нь бас ингээд хийх хүчдэг. Тэгээд энд нь бас ингээд хүчдэг.
Ингээд шантгаар хамартай харагдаж чадж байна уу? Тэгээд би ерөнхийдөө бол блашаа сайн хэрэгэлдэг. За энэ блаш надад үнэхээр хөөрхөн санагдсан. Нэг тийм хитрхийн амар тод биш заа. Гэхдээ би блашыг бол ер нь нэлээд сайн төрхөж өгч байгаа. Ер нь одоо нэг гэрэл сүүдэр тавихаа гэхээсээ илүү блаш тэгээ кремээр л ерөнхийдөө тоглоод өчөж байгаа гэсэн. Тэгээ мэдээж хэрэг хамарн дээрээ хамарны өнзөр дээр энэ дээр тэгээд энэ хоёр дээр тэгээд ерөн дээрээ жоох чүчүүд. За одоо ингэж жагаад өөрөөсөө нүүрэнд жоохон аим оруулъя. Энэ ийм хөөрхөн flower noses бас өгсөн. Амар хөөрхөн. Энэ блаш болохоор зэрэг бас нэг тийм юу юм ерөөсөө байхгүй. Хитрхи амар тод юм байхгүй. Бас хитрхи бүдэг биш. Яг л нэг таарсан зав. Тэгээ ерөнхийдөө блашнд би бүр амар дуурлаад амар их блаш хэрэглээд байгаа. Тэгээ заримдаа блашаа жоохон хитрүүлээ бүр нэг улаан нүртэй юм болоод би амар амархан улаадаг гэснээр буцаага улаалгаад байд. Тэгээ блашыг яг нүднийхээ энэ лөө оруулж өгөх нь их тийм хөөрхөн жоохон хальт жоохон уйлсан юм шиг тийм мэдрэмжийг өгөөд юм шиг надад санагдсан. Тэгээд энэ нүднийхээ доогоор оруулж өгөөд за тэг мэдээж яриг хамран дээрээ тарааж өгөөд юугээ тараагаад за ингэнгүүт нэг юм амар хөөрхөн харагдаж байна нэг тийм хальт жоохон уйлсан юм шиг. Би одоо энэ дээр харахад гоё харагдаад байна. Гэхдээ яг нэг томоор харахаар амар өөр харагдаад тийм аа. За баг ингэ болчмоор байгаа хгүй. Би ерөнхийдөө бол өдөр тутамдаа баг нэг иймэрхүү ингээл явж байдаг. За тийм мэдээж хүсэх юм бол багахан зэргийн жоохон setting powder жоохон setting powder ёо энэ гэхдээ ямар амар юм бэ? Би болохоор setting powder хамарныхаа хоёр талаар хамгийн чухал нь энэ хоёр амар чухал хамраа ингээд нарийнхаа хавьдуулахын тулд ухаараа жоохон тэгээ хацраараа мэдээж зэрэг жоохон өрөөгөөрөө жоохон яг нэг тос амар тослог амирх гардаг ялгардаг хэсгээр гिचж байгаа. За тэгээ жоохон байлгангуудаа баг зүгээр уул нь биш багсаар авдаг гэхдээ багсаа бас наашаа авчрахаа мартчихсан. Тэгэхээр лайлаа зүгээр ингээл. За өдөр тутамдаа бол би нэг юмрхүү ёо яар аим буцаад амар цагаан болчихоо. Амар цагаан болсон санагдаад та энэ гэрэлд ингээд ташууг байна. За дараагийн бас миний туртай нэг бүтээгдэхүүн болохоор зэрэг энэ бас нэг Сезан гэдэг брендинг бас Шангрилагийн хоёр давхрын нөгөө Япон дэлгүүрээс авсан eyeliner. Гэхдээ би энийг бүр ингээд юм ашигладаг. Би энийг хөмсөгний харандаа болгож ашигладаг. Eyeliner болж ашигладаг. Заримдаа бүр уруулаа хүрээлэхтэй хүртэл ашигладаг. Энэ нь яагаад надад таалагдж байгаа гэхээр зэрэг ийм бор хүрэн өнгөтэй. Тэр нь амар таалагдж байгаа. За би та хэдэд одоо зүгээр хөмсгөөнийг хальт жоохон. Хөмсөг болвол би хөмсөг ерөнхийдөө жоохон сайтай учраас энэгээр маш зөөлхөн. Ерөнхийдөө зүгээр нэг юм жоохон халзан мулзан байгаа хэсгүүдээр филинг хийгээд өчтдөг гэх юм уу да. Чүд. Тэнгүү түрүүн одоо энийг харах юм бол нэг ингэсэн юм шиг бодоод тэрийг нэг жоохон тэгшлээд өчөж байгаа гэх юм уу да. Нүдэ eyeliner хийх үү? За яг нүдэ eyeliner хийчээ. Ийм хүрэн өнгөтэй болохоор хитрхи амар хар биш. Надад ер нь л юм хүнд юу ерөөсө зөгтгүй юм бэлээ. Нөгөө талдаа бас адилхан. Би болохоор eyeliner-аа мөн л ялгаагүй. Зөвхөн төсгөл дээр нь л ингэ нэмээд өчтдөг юм уу та. Тэгээ одоо угаасаа хиймэл сармуустайгаа болохоор бас өөрч юу яах шаардлага байхгүй. Үнэхээр ингээл болчихж байгаа. За дараагийн үзүүлэх бүтээгдэхүүн болохоор энэ амар хөрхэн зав. Энэ болохоор юм ягаан өнгийн харандаа. Энийг болохоор би хаанаа төрхдөг вэ гэхээр waterline дээрээ боёо яг энэ ёо за энийгээр ингэчингууд амар тийм нүд нэг тийм гоё нээгдэж өгж байгаа илүү ингээд томрсон юм шиг харагдаж байгаа. Одоо энэ хоёр харьцуулаа харахаар мэдэгдэж байна уу? Энийг би бас л 5-аас захиалаад авч ирсэн. Ингээд амар нэгдэж байгаа. Тэнгуутаа бас flash line буюу энэ сормоосныхаа энэ уг хэсгийг бас ягаанаар төвчж болно. Тэнгууд нэг тийм бас нэг тийм нэг жоохон sweet гэх юм уу? Бас л нэг тийм хальт нэг жоохон уйлцсан юм шиг нэг тийм төрх үсгээд амарсан. Амар баг мэдэгдэхгүй юм шиг мөртлөө. Тэгээ тэр нь надад бас айгүй таалагдсан. Энэ бас хиттаас авсан нэг миний ерөнхийдөө бас айгүй хэрэгэлдэг. Highlighter маягийн гэх юм уу да. Цав цагаан өнгөтэй. Харж байна уу? Нэгэ жоохон бленд хийгээд өгчий. Дахиад энэ дээрээ жоохон. Тэг гараараа бленд хийгээд. Тэгээд нүднийхээ бас энд
Тэнгүүд бас нүднийг юм жоохон нэгдээд цаваас сэргэлэн ч юм уу те. Тийм төрх үсгээд амар санагцсан. А би бас хаана төрхтөө гэхлээр энэ ч ингэж төрхдөг. Тэр нэг юм хальт жоохон нойтон юм шиг. Гэтэ энэ удаад нэг жоохон сонирхол ячих шиг боллоо. За яах вэ? Уруулаа би нэг хүрээлэхгүй байгаа. Би 1 мл филлер хийлгэсэн. Тийм болохоор одоо л нэг уруулаа юу яагаад ах шаардлага байхгүй. Гэтэ яг хэрвээ би уруулаа хүрээлдэх хിവэр байсан бол энүүгээр хүрээлэхдээ би яаж хүрээлдэг вэ гэхээр би нэг юм ингэцэн уруулан чадвартай байхгүй. Ингээд тэр төрхийг өөртөө бүрдүүлэхийн тулд яадаг вэ гэхээр энийг ингээд сүдэглээд өгчдөг. Тэг мэдээж яриг сайн бленд хийж өгөх хэрэгтэй. Харагдаж байна уу? Ялгаа мэдэгдэж байна уу? Тэгэд магадгүй доотлаас. Ерөнхийдөө л нэг амар багаар янз бүрийн төрхийг гаргаж ирэх гэж хичээдэг гэх юм уу хаашаа. За энэ болохоор Clinique Branding Black Honey гэдэг уруулын бодог аа. Бас нэг юм амар тосон. Энийг би яаж хэрэглэдэг вэ гэхээр зэрэг нэглэхүүдэн төрхийг цаа би нэг бүр нэг амар тод уруулаа бодсон юм шиг харагдаа онцгой байдаг хгүй. Тэнгуут нь би яадаг вэ гэхээр зүгээр л яг энэ гол хэсгээр нь энэ болохоор нэг юм бас тосон суурьтай амар чигшэл өгдөг. Тэгтээ нэг тийм бэрийн өнгөтэй юм да. Харж байна уу? Аа миний уруул нэг амар юу атчээ бас хоороошод энэ арьсан ингээд юу бадаг. Ингээд нэг жоохон өнгө нэмээд өгч. Би энэ сүүдрээ жоохон нэмэхгүй бол бүр түрүүний тэр setting powder нь амар цагаан болсон. Яаж хаад гэрэл тосгонгууд бүр амар цагаан харагдах юм. Тэгэхээр сүүдрээ жоохон нэмчихье. See. Тэгтээ сүүдрээ нэмэхдээ багахан нэмээд сайн бленд хийж өгөөд тийм л үт. За нэг юмрхүү. Ерөнхийдөө бол бас нэлээд хөөрхөн мейкап хийлээ. Өдөртөө бол би нэг энэний талыг хийдэг байж байгаа. Миний үс ядж хахад бас жоохон тослогдож жоохон тиймэрхүү болсон байна. За энийг буцаад өчье. За өнөөдөр нэг иймэрхүү видео хийлээ. Тэгээ та нарт маань таалагдсан байх гэж найдаж байна. Арайхаг оролцсоо бүгдээрээ баярлалаа.